говь талын уран уснутаг үзэмж төгс өнг бүрдмэлээ. Тэнгэр баланд сан тасан өргөлөд та тэнгэс нуугд сан цэлхэр нуурод та Жамбын Батмөнх гэд биччихсэн. Тэгээд л би Жамб гэдэг овогтой болчихсон юм л даа гэж Жамбын Батмөнх дурсан бичжээ. Батмөнхөн Дувсайнгийн Улаан гомын дунд сургуулийн 7-р ангийн төгсөөд Монгол улсын их сургуулийн бэлтгэл ангид суралцжээ. Тэгээд бид нар одоо нэг дор бужигналтж л орж гарч ингэж байдаг бас тэгж ягаад сүүлээр ин одоо нэг богдын сэрүүн гор өөрийнхөө төрсөн ихшээс Наранбат гээд тэр хүүгээ авсан. Батмөнхийх 3 өргөмөл хүүтэй болж эмтэрсэн элэгн битүүрч энэлсэн сэтгэл шархалсан зүрхэнд нь хөлдсөн мөс хайлжээ. Манай хойч үеийнхэн биднээс одоо сайн нөхцөлийг одоо залуумжилж авах ёстой. Тийм учраас өнөөдөр хүн ам сайн хооллох хэрэгтэй. Сайн хооллож унтах хэрэгтэй. Говтус сонир саатай байх хэрэгтэй. Орон суул сайтай байх хэрэгтэй байна. Сайхан зүйн шээ нү. Сайхан. Хоёр гаг авсан. Гэрэлж авсан сангаач хүү. Ямар усаатай? Хоёр сар. Хоёр сараар явах юм бол одоо бүр бүтэн авчих хэрэгтэй. Сангаач хүү дээрээс хамаагүй болгоо. Ингээл дөрвөлөө ажилт юм байна. Тий. 10 гахаа тархалуулж ажиллаж байна. 500. Тий. 82 кг-аас дээшлүүл их үнэтэй байгаа. Үнэтэй байгаа. 560 мөнгөөр. 500 10 гахаа гэдэг чинь 5000. Тий. 15 бол фаршер зэрэг талиж байгаа. Тэр 100 хилээс доош өгнө гэж ерөөсөө байна. Байхгүй. Батмөнх ардынхан дунд байнга байж тэдний жинтэй үнэн үгийг ажил хэрэг болгодог байлаа. Хүүхэд багчуудтай уулзах үртэ өөрийнхөө туулж өнгөрүүлсэн өрөвдөлт баг насаан дурсан санхан цөөнгүй. Гэвч эднийхэн баясгалант царайг хараад үргэлж магнай тэнгэр явдаг байлаа. Ангай гой ви итгэнэн дожигос
одоо энэ өгчүүдийг яхан та нар мэдтгүй гэсэн бол Сүхбаатарын талбай Кяанимийн талбай болох байсан. Батмунхын хувийн архивын зургийг отхон хүү Наранбат нь авч үлдээсэн байдаг. Батмунх хайрт хантайгаа хамт хорвоогийн жаргал зовлонг туулахтан 3 хүү, 3 бэр, 7 сайхан ач нарыгаа нөмөр нөлөгтөн багтаажээ. Тэгээд эднэр чинь жоохоо юмдуд байсан шүү дээ. Одоо дүнгийн ба том нь 5 настай байсан байхаа. Тэгэл тэрнээс доош хамгийн бага нь хишгэ 2 настай байсан. 20 дугаар зуунд Монголын ард түмний хийсэн түүхэн сонголт болох хүний эрх хэрэг чөлөөт байдал, нийгмийн эдийн засгийн чөлөөт ардчилсан хөгжлийн замыг сонгох Монгол түмний шин сонголтыг тайван байдлаар эхлүүлэхэд тухайн үед Монголын төр нийгмийг удирдах байсныхаа хувьд шийдвэрлэл хөөрөх гүйцэтгэсэн юм а. Монгол түмэн улс орны хувь заяа дээсэн дөрөн дээр байсан тэр үед Жамбын Батмунх байн, Уужим Холч ухаан, Эрен үе, Ирж Ява цагийг мэдрэх чадвар гойц содон илэрсэн юм а. Манай орон дөрөнсөн ардчилсан хувьсгалыг үлгэйдэн авсан төр нийгмийн алсын хараатай зүтгэлтэн байсныг үнэлэн жил бүрийн энэ өдөр Монгол ардын намаас цэцэг өрөх ёслолыг зохион байгуулахар болсон байна. Бас түүхэн үүрэг гүйцэтгэсэн ийм одоо хүмүүсийн нэг үнэхээр юм өн энэ том өөрчлөлт шинжилтийг тайван замаар хийхийн зэрэгцээ өөрсдөө бид энэ ирж байгаа цагийн өөрчлөлтийг хүлээж авах ёстой гэж сайн дураараа огцрох шийдвэр гаргаж ирсэн энэхүү том өөрчлөлтийн эхлэлийг эрчимжүүлэхэд бодит өөрчлөлтийг эхлүүлэхэд томоохон үр гүйцэтгэсэн гэдэгт өнөөдөр хинч маргадгүй. Нэг материал янз бүрийн юм цуглуулад тэгэ байж ирсэн. Тэгсний гинтхэн гин үлзий баярын гоогад үзүүл яад юм бол гэж бод үлзий баяртай ярих юм байна. Гэт үлзий баярт гэлсэн чи би биш юм. Оо баярлал үлзий баярт. Өгөөд үлзий баяр тэр нэ ч нүргэжүүлөө нэмээд нэмхээр нэмээд хасагт хасаад гой ном болгоод гаргаад өгсөн шүү дээ. Жамбын Батмунх гэсэн нэртэй ном гарсан. Батмунхын эрдмийн дөрөв дөргөж өгсөн мянган мянган шавнар нь оюуны их атрыг хагалж ургацын нухрааж аваагүй тийм газар их оронд минь бараг үгүй билээ. Энэ хүнийг бол түүхэн хойд энэ бол арчлэрлээ найдарсыг байд арчлэрчинж өмчлэх юм уу? Эсвэл манай намын дарбайсан байд өөрхэж өмчлэх юм уу? Тийм болцаагүй энэ хүн бол хэрэгж өмчлэхгүй юу? Өөрөө ийм агуу шийдвэрийг бид дааш гаргасан байдаг тэр юм гэж анаас. Энэ бол тоод амар дурсан ажлын багцсан үйлдэл өгөөж авсан гэсэн. Гүр нэг өдрийн насыг хараад зүтгэлтэн байсараа. Замын батуухай энэ дарчилж найз бүрэн өнөө үеийн үдээ бүр хоч үеийн ирээдүйн устөрчөд бүрийн зүтгэлтүүдэд үхэр дураар болох ажиггүй.